Их Монгол Улс байгуулагдсан 808 жил, ардын хувьсгалын 93 жилийн ой баяр наадмын нээлт амжилттай болж өндөрлөө. Уг нээлтийн үеэр Монгол Улсын ерөнхийлөгч захиагийн хэлбэгдөрж, наадамжийн олондоо мэндэлгээ төвшүүлэн нээлтийн арга хэмжээг эхлүүлсэн билээ. Мянга мянган үлдэрэн өндөрлөх тий түүхэнд онцгой мандсан Монгол төмний бахархал, Монгол наадам ийхүү эхэлж байгааг аяар олно, өөрсөн зарлая. Зон хэмэрт босоо сайхан наадаараа хүрээ, хүрээ, хүрээ. Наадамчин олон маань гавьяч үжигчэн догмотын сосор бармын дэглэснээр үндэсний урлагийн үзүүлбэрээр сонроо мэлалаа. Үндэсний их баяр наадмын нээлтэнд өнгөрсөн жил 900 гаруй уран бүтээлчд оролцож байсан бол энэ жилийн хувьд 4000 гаруй уран бүтээлчд оролцлоо. Онцлог та нар бас нэг зүйл анзаарсан баг. Монгол аялалгүй ямар их онцгой, ямар сайхан харсан баг. Нөгөө дэлхийн сонгодог бүх вайс, танго, Латин Америкийн том бүжгүүд манай Монгол аянд бас тийм ээ зингэн бүжгийн хамтлаг маань бас үжигч болж байна гэдэг бол бас энэ наадмын гол сүрпризүүдийн нэг нь байсан болоо гэж бодож байна. Тэгээд мэдээж харангийн тавагийн толио холгүйгээр бид нар Монгол наадмаа төсөөлдгөө. Тэгээд толио хол маань мэдээж наадам наадмын өөрийнхөө сүлдөө байдаг. Тэгээд энэ жил манай соо гавьяат 2 жил дараалан энэ наадмын ерөнхий найруулагчаар ажиллаж байгаа. Тэгээд ямар ч байсан хүмүүст маань таалагдсан болов уу гэж ингэж итгэж найдаж байна.